山牛不是。Oh, nasi king. Mug. Mug. Hello. Oh, spider. A spider. Hey. So here now, just hold. That lord, I'm so scared. Wait. Oh, in the restaurant. Oh no. Skip here. Skip it. Mugs. Hello, mini sahan mug. Si mug ay ralis mug tina. Camera. Yeah, say mug si mini na itin mi mug arch. What? You watch yo. Chotara agne. Oh no, what happened? Ah, you watch yo agne. Running. Ee. Nigin bolchla te. Beirana yugt. Энэ энэ дотор. Beirana ин гэрт ивлээ. Гэж нэ. А ай ёо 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 ёо. За. Spider дохон. За чи авто заагаар за. Яах яах хашааш хойлоо. Аав би нонги болсон. За чи ногоо. Тэдэш гарлаа шүү хоёр дахь төрлөө за. За. Хоёр дахь төрлөө юм аадах юм. Энэ дээр хоёр дахь төр цэнгэр юу вэ? Локрын төвчөттэй халуу байна. Аа би нонги болсон. Шат авцсан. Шатаж яах лээ. Шатан дээр тавина. Оо, шат хэрэгтэй юм байна. Шат олоо. Oh, no, spiders come here. Wrench авцсан, wrench. Oops. Миний компьютер яар баригдав. Энд дээр наа чи хэрэгтэй гэж цаанад юу ч мод хугалдаг ч юм. Наад байгаа. Энд дээр хоёр дахь хэрэгтэй юм шүү мод хугалдаг. Spider нэг хоёр нэг дахь. Аа, цан дээр явах чи. Spider. Надад wrench. Яа, би цухтаалаа. Нөгөө хүүхдийг барьцсан. Нүүнийг сүнэн уу? Wrench чи юунд хэрэгэлдэг лээ? Wrench уу? Wrench чи нөгөө нэг эсгэ ан татсан юм. Oh no, it's coming. Уу, би баригчлаа. No way. What? Ава би энэ дээр зогсоолно. Энэ аал нэг trap тавиад хүлээгээд энэ. Чи наагуур гэлс юм амжилж энэ хараа 3 trap тавьчихсан. Энэ чаддгүй юм шиг шүү дээ. Чаддгүй хэрэг юм шиг. Наа зөвхөн намайг барих гэдэг ингээд бүх юм бийлдэрт. Yeah, I found brindis to every turn. Ah, no, barilla. Yeah, дөрөв тавьчихсан. Бүх trap тавьчихсан ача. Оо, би гарцсан. Аа, би хор гарцсан. Амаа. No! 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 Freeze. No. No. Oh, I'm in there. No, би баригдсан. Наад надад бүр дөрөв trap тавьчихлаа сая. Oops. It's scary. Oh, what? Бүх trap тавьж байгаад нөө бэртлээ. Spider. Аа, чи spider-ыг харж байгаа? Аа, за би хараад үгүй. Аа, энэ явж байна. Дэвэр явж байна. Oops. Надад намайг харч. Аа, чи spider-ыг харж байгаа юм заяа. За би spider харч. Би spider-а барин энд ингээд гаргаад тавьчвал хүмүүс харж байлгүй. Юу? Үс аа, ац байсан шít. Бисе аа, алтан дээр гიშгэ явцгаа. Оо, тийм үү? Тий. Сний хазаагүй би юу? Хазаалаагүй. Oh no, I'm trapped. No way. Hey yo, what?
За үргэлж. No way. А би алт улмаар шнэ. Юм хий чадсангүй байла. Энэ хүн яа? Нүдэн шилдэг хүн байна. Nice. What? Зоо дахиад ирсэн. Хитэн хүмүүс ороод ирчих вэ? No. А чи үер. Ийм олвол юм шнэ. Тавал болсон. Дахиад ийм хүмүүс нэмэгдсэн үү? Oh spider. Тэтрэх. Тата юмнуудаа гоё төвж мөгэд гоё гэсгээс хаалгуудаа гоё онголох шаардлагатай бол тайм. Чи мэдэндээ яаж тоолох вэ? Ийш орсон энэ хүн. Одоо наач сайн тоолдог юм шүү дээ. Энэ одоо цөмөрөнг юм байх байх. Сайн тоолдог. Яаж удаа юмнаас спайдер тэг гэсэн ч гэсэн сайн тоолдож болох хэвэл. За skip. Play. За хитэл. За. Хэлсэн. Red. Oh, I'm not the red key man. Sorry. Энэ чинь тэр цаашдын байрлуудын солигдчихдээ. Солигдлоо. Ава бис. Ава биш шат авчлаа шат. За, шатыг хаана? I got the ladder. Ава ийм байна. Энэ унтхны өрөө. За, та яд ингэж аал цаавар яваа юм л. Аал цэглэдэ шүү. Цэглэсэн. Оо яа, гацж юмрах. No, move. Йо, йоо чи. No, хаалганаас гараад ирэх юм. Scary. Оо ямар азгүй юм бэ? Азгүй аз. Би ямар азгүй. Аа, аа чиний хараад заяа. Заам шууд аалзыг хараад үү. What? Сэтгүүн аа шууд бэрэд. Хайхгүй хаалцсан. Аалзсан хайхгүй шин. Ой нүш. Хана. Тин нар номисэн. За би энэ дэ цосчих зүгтэр. А чи алдан дээрээ зогсчихоё гэж юм. Тэр чи ялахгүй шүү дээ. Юм олохгүй бол болохгүй. Яваад яваад юм ол. Надад шин зогсоодох юм бол тий сонирхолгүй бичлэг чинь бас сонирхолгүй болчихдог. Хүмүүс хараад өө ямар байд вэ? Юмнуудаа түүгээ шарки, доор шарки хэрэгтэй. Нөхөн шарки хэрэгтэй юм байна. Нам хүлээжсэн юм шүү дээ. Ногоон кий болохоор тэр юугаа онголох. Let's go. Ногоон кий шарки хэрэгтэй. Рэнч авцсан шарки болохоор хоёр дахь хэрэгтэй. Амш нэг дахь хэрэгтэй юм байна. Алтарын. Аал цаана хоёрдох байна. Юу ч. Найс. Найс. Кэсэр фрэнч. Наад чи хоёр дахь хэрэгтэй шүү. Юу хайлах юм бэ мөнгөсөн? Хоёр дахь хэрэгт надад хагалт юм биш үү? Spider in the smaller яг хоо. Ачаа хаал наард бич дэмлж наалцч. Шаан шаан төгөл дэмлж. Юу үлч юу? In the smaller. Oh nice. Чиргүүлж болт юм. А эн чи нөгөө нэг байшин дотор шүү. Тэр чи сайн харж байгаад явахгүй бол чи нөгөө нэг алдаатай байшин дотор orange keys шүү. Кими. Энэ spider дэш авирч. Харин. Тасва. А нас гүр. Дэрч маш шатар бууж ин. Ийе бууж. Атик. Тэгэд гарч ирээд нүүдлээс нөр нөгөө нэг. Yes. Энийг авсан юм хүн. А за. Окей. Ок. Стан за. Авсан юм шти энэ хүн. 20 секунд станц чи. Энэ дотор orange keys. Оо гарцсан шүү дээ. Е ялчихам уу? Е найс. Йоо ямар хүмүүс ямар чадсан юм яа. Мондог ялчихсан шүү дээ. Ямар хурд ялчихад байна. Тий what? Ямар хурд ялчихад байна. What? Ямар саргаж гарч чадлаа цөмөрөө. Цөмөрөө жоохон манай хамгийн дөрөнд гараад явчихлаа тийм ээ. Авчаа одоо жоохон байжаа. Авчаа одоо жоохон байжаа. Зөв. Ямар сонирхт юм бэ? Авдаа чи болох юм чамдаа өөр дээр дахиад аа. Тэр дахаар бодлоо юм уу? Ялбах. Гэ зүгэл. Ми. За одоо хин бэ? Би биш вэ? Аав нь. What spider харахдгаа шууд. За одоо чамлаар харах юм гэж байна. Одоо чамлаар харах юм. Yes! Yes! Би алцулчихлаа. Гэ. Ава. Яав чи өөрөө гараач ээ. Оо no. Оо би ч алцчихтээ. Би гарч ирэх болоог бай. The range. А ногоон кийн доктор range байхгүй басна. Окей. А би shot авчлаа ашиг. Өвч ирдэн үү? Авта хазарыг.
Оо, шууд спред юм шүү. Шууд нав спред чит гарж ирэл. Окей. Яраа. Би дэвлэлтэг юм авчлаа. Тэгээ. Дэвлэлтэг юм авсан хардаа. 10 секунд. А, тийм шүү. 10 секунд. C4. Ваа, ямар хурдан цагийн дуустал байна. 10 минут. Яа, би бүр ямар удаан 20 секунд ийм удаан өнгөрдөг лөө. Наа. Намаа битээ. Намаа битээ. Хазаарэ. Овооч яад энэ толдгүй. Running. Ноо, санаа даатай ава. Даатай. Чай нөгөө чи явахгүй. Би наа чи хүн хөөж. Окей. Бэтрунд юуч баг. А, яг би тэний трэп дээр чинь гიშглээ. Тэс би юм гэж юм. Ой, ой, ой. Yes, I got one. Нэг хүн барьса. Jackie гэж. Энд хүн байна аа, энэ хүн нэг хүн. Зүхтагаад байна. Яаж ингэ зүхтагаад байгаа юм бэ? Мэдгүй. How? Say, why no? Ямар азтай юм бэ? Азтай юм аа, азтай. Say, ямар азтай юм бэ? Say, яг барьлагч дахин надад. Яг миний хажууд бууж ирээд. Very. Аби труби яаж явах юм бэ ингэ? А би сэний трэп дээр чөө гიშгцэн шүү. Аа за, аа нуусаа өөр бат. Сэжээ. Зүр зүр зүр. Йе, мисс спрейг мессеж лээ шүү. Онсон гүш наа. Аа, сайн уу даава. Наача хамаагүй шти. Хаач юм шти. Наач миш хитив. Сайн уу. Аа, наача хамаагүй улаа юм дуд. Эч нүү хаалгаа. Нагаад энэ наача хамаагүй улаа юм. Би нүүдэ манчхад та нар яаж чадахгүй юм шүү дээ. Бүх шимийн трэпнүүдийг бүгдийг алгуулчих жоом юм. Аа, наача улаа юмнууд нь хамаагүй ахайтаа аваа. Хамаагүй биш зүгээр дараа нь ирэхэд арахт нь трэп байж ий гэж тавьсан байхгүй юу? Аа, тийм. Oh green. I find a green key. Ава би green key олчих. What? Are you? Hey, what? Энэ хүн чи яваад тийм. Энэ хүн өөртөө өлтс. What? Миний trap шүү. Би хоёрыг ямар цаадчихлаа. Хоёрыг яачлаа болохгүй л шүү. Oh, you know, please. Энэ дотор юм байна уу? Хүн байхгүй. Байхгүй шүү. What? Radar штий. Хамни radar. Happy range болох хэрэгтэй штий. Уян чана юм бэ? Хагүй. Оо, энэ энд гүйж штий. Sonic. Юу Sonic? Агад. Sonic гэдэг нэртэй л юм. Сайн ээ, зинхэнэ. Аа, наад чи би биш гэдэг би явах гэдэг. Танаа. Танаа тэл юм. Юу? Hey, please don't. No, please don't. Няхат. Би ногоон болчлаа. А би наадхаа чи ногоон болгоод хийцэн. Тийм тийм ээ. А би шарк авчихсан шүү. Окей. Так. Too close. Оо, дой. Аа, би purple key авсан шүү. Hey, what? Оруулахгүй гэсэн юм даа. Hey, trap тавьсан. Хүнэ. Надад туслаач. Эн дээрээ зогсоод байгаа юм уу? What? Ээ, ай. Одоо хоёр хүн үлдсэн юм уу? Тий, таарал үлдсэн шүү дээ. Одоо purple key олоод чи нэг ошууд онголох чадахгүй сте. На би аль чи энийг Спрейт хүн над дээр ирсэн. Эе, би спрейт үлдсэн. Би спрейт үлдсэн 20 секунд. Окей. Тэгээ самжуулаа. Аа, ногоон болсон уу? Үгүй шүү дээ. Нэг нь ногоон болоогүй байна. Үгүй хийх. Хүн хийсэн мэн аа. Оо, ноо гарлаа цаад. Аа, чи миний трафик яг алга болгоч жаа. Би наад гар чи хүмүүсийг барих хэрэгтэй шүү дээ. Миний охоо. Аа. Ноо, гараалаа. Аа, чи наа нэг хүн ингэ хамаатай байж. Зүгтээ яцлчсан. Цааны хүн тусалчлаа да. Гэтэ яах вэ? Танаа талуугаас ялах хэрэгтэйсэн. Ваа, ялчлчих. За, ингээд
энэ удаагийн дугаараа үгээр өндөрлж байна. Ингээд дараагийн дугаараар уулзцай. Goodbye. Good luck.